Монгол улсын ерөнхийлөгч Баттулгаа ард түмэндээ хандан уриалга гаргаж цар тахлын хөнөөлт аюулгүй эдийн засаг төцөөлөх сөрөг нөлөөг хэдий хүртэл үргэлжлэхийг тооцоолох боломжгүй. Тийм нөхцөлд эдийн засаг санхүүгийн давхар хямралууд нүүрсэн энэ үед бидэнд зогсгүй амлалт юм биш. Хямралыг даван туулах бодит хөтөлбөр нэн шаардлагатай гэж үзэж байгаагаа илэрхийлсэн билээ. Ерөнхийлөгчийн зүгээс улсын төсөв тодтол хийж сонгууль зориулсан болон төвчж болох бүх зардлыг танаж түүнээс гарсан мөнгийг хямралын эсрэг арга хэмжээнд зарцуулах сандыг гаргаж байгаа юм а. Монгол улсын ерөнхийлөгчийн дэвшүүлж байгаа энэ сандаар ерөнхийлөгчийн хамгийн газрын захим хуудсанд санал асуулга явуулж эхэлсэн байна. Дараагийн мэдээ.